Сайн бацхан уу өнөөдөр шилжилтийн насны батгтай үед хэрхэн өөрөө бодох талаар зааж өгөлнө. За бодлоо эхлэх өмнө имэрхүү пигүүч ч юм уу ямар нэгэн чолко хойшлуулах зүйл зөвчл чолктой хүмүүстэд зүгээр аа чолко бол зүгээр ингээл гэл хойшлуулчихад болно. Энэ нь болохоор бодлтыг бэлдэж өгдөг тийм арчдаг шингэн байгаа. За миний хувьд гэвэл бүтээгдэхүүнийг юм жижигхэн савлгаатай авчвал ер нь бол цааш цааштай миний ярьсан тохирхоо тохирохгүй юу гэдгийг ингээд мэдээд айгүй амар байдаг. Иймэрхүү жижигхэн савлгаатай эхлээ сонгол эдийн засаг болон цаг хугацааны хэмнэлттэй. Арсан чинь ч гэсэн ер нь бол хэмнэлттэй. Дараа нь эмчиг шүлдэг ус төрхөл зүгээр гээд шууд гарын дээрээ тусаалаа. За энэ бол гэлэн чийгшүүлэгч. Бүтээгдэхүүнүүдээ 3-4 минутын зайтай түрхэх хэрэгтэй. Тэгвэл одоо бүтээгдэхүүнүүд нь шингэж амжаагүй байтал түрхчих юм бол ингээд бөөгнөрөх, арзаах тиймэрхүү эрсдлүүд үүснэ. За батг гардаг ер нь шалтгаанууд гэвэл тохирдолтоос байж болно. Эсвэл нөгөө нэг хүмүүс өглөө сэрэхдээ ингээд миний нүрэ амар тослог сэрдэг. Тэгээд ер нь надад тос түрхэх шаардлагагүй эсвэл ямар нэгэн юм түрхэх шаардлагагүй гэж яваад байдаг шүү дээ. Зөвхөн усаар угаачаад энэ нь бол маш буруу. Харин ч одоо тэр батгч нь чамаас айгүй их тийм чийгшлийг хүсээд байгаа гэсэн үг. Тийм болохоор арьсаа сайн чийгшүүлээд зөв бүтээгдэхүүнээ сонгож авах хэрэгтэй. За дараагийн хэрэгтэй зүйл гэвэл нарны тос маш хэрэгтэй байдаг. Хүмүүс одоо нөгөө кремэн дээр одоо SPF 30-тай мачтай хэрэг миний крем нарнаас хамгаална. Энтергийн нарны тос түрхтгүү энэ нь маш буруу. Нүүрэн дээр ингээд сивх нөсөө толгой гарах маш том үндсэн шалтгаануудын нэг нь болохоор нарны тос түрхээгүйгээс болตก. Тийм учраас ямар ч тохиолдолд нарны тосоо түрхэх хэрэгтэй. Бейсиг бас заавал түрхэж өгөх хэрэгтэй. Энэ нь болохоор одоо кремний хор тэгээ нүхчилт үүсгэхээс сэргийлж өгдөг. Ер нь бол өсөр насны залуу ярсанд бол заавал бейс түрхчиж гоё ярсаа хадгалж үлдэнэ гэсэн үг юм аа. За кремээ сонгохдоо өөрийнхөө яг арьсанд тохирсон кремийг сонгох хэрэгтэй. Хэрвээ чиний арьс хуурай бол тийм мат төрлийнхийг авах хэрэггүй. За эсвэл тослог бол мат төрлийнхийг авах гэх мэтчлэн. Дэлгүүр дээр очихоор ер нь бол худалдааны зөвлөгөөд нь танарт хилээд өгнө. Хэрэв өсөр насны арьс бол ийм тохирно гэд. За тэгээд өнгөө сонгохдоо бас ийг анхаарах хэрэгтэй. Шар өнгийн одоо нацгийн цайвар өнгийн арьстай ижиж бор өнгийн тийм крем түрхэж болохгүй гэх мэтчлэн анхаарах зүйлс маш их байгаа. За тэгээ креми түрхэхдээ ийм спонж бол маш сайн норгож өгөх хэрэгтэй. Маш сайн гэж ер нь бол норгочиход зүгээр. За би болохоор ингээд гарын дээрээ крем ингээд нэгээс хоёр удаа тусаагаад ер нь бол нэг нь агай гоё нэмгэн натурал будаагүй юм шиг харагддаг. За тэгээ гараараа ингэнгүүтлээ шууд түрхчихдэг. Одоо элдв бусын тийм багс макс бол сонин би олч чаддгүй юм. Тэгээд спонжоороо сайхан уусгаад дараагаад нөө. За кремээс 3-4 минут байлгах хэрэгтэй. Тэр хоорондоо хөмсгөө бодчихно. Өсвөр насны охтуудын хувьд ийм тэн ашиглал айгүй зүгээр байдаг. Тийм натурал харагддаг. Юурээсөө амар шивцэн юм шиг одоо бодолт гарахгүй. Тэгээ одоо миний өвс болохоор ийм шаргалтай өнгөтэй. Тэгээ энэ тэн бор өнгөтэй ч гэсэн миний өмсгөн дээр ингээд жоохон улаан дуу харагдаад байгаа учраас ийм бор өнгийн харандаагаар жоохон нэмээд засаад хэлбэрийн засаад бодчихъя. За одоо сармуу сурвал хоёроо бодох үлдлээ. Бан пин. За ингээд сармуу сурвалаа бодцсон. Солонгосын нэг иймэрхүү усны хамгаалалттай буудаггүй сармасны бодог байна. За энэ нь болохоор би эмээгээс авсан мэдгүй уурал юм бодог байна. Гэхдээ амар гоё натурал гардаг. Гоёган дуу болгоо хийчдэг. Иймэрхүү уурал юм бодог сармасны бодог байна. За ингээд өсвөр насны шилжилтийн үед одоо батг гарсан тохиолдолд маш нэмгэн нүрэ бодох хэрэгтэй шүү. Баяртай.